Ажээ үүрийн 5 цаг 30 минут болж байна. Тэгээд энэ өдрөө эхлүүлцгээе. Өчигдөр дасгал хийцээ 24 цаг болоогүй байхад хамаг бие хөндүүртэй болчихож. Манай охин сая сэрсэн. Yes, Nara. Awa. Аа. Awa. Yes, sir. Awa. Нара тараг идэх юм уу? Өглөө аав нь тараг идсэн гэсэн чинь Нара тараг идэх юм уу те? Yes, sir. Okay. Аав нь авч өгөх юм уу? Yeah. За, юу гэж хэлдэг билээ? Thank you. Аа, за. Оо, аавын гар нийлгүй өндөртэй гараа тэнэлгэж чадахгүй ш. What happened? Аав нь өчигдөр дасгал хийгээд ингээ гараа гар хөлөөрөө зөндөө хөдөлгөө дасгал хийсэн чинь аавынх нь гар хөндүүртэй болсон байхгүй. Гаран дээр авчихсан уу? Yeah. Okay. Хувцаа битгий завааруулаарай за. Ямар вэ? Good. Өшөө идэх үү? Yeah. За аав нь аяганд хийгээд. Awa. Аа? Pig. Халбаг авах юм уу? Ямар халбаг авах юм? Аав над харж чамд буцаад өгье. Nara. Оо, нараа хийх юм уу? Yeah. За мэ. За мэ, тэгвэл нараа ийшээ хийгээрэй. Аяга руугаа хийгээрэй. За. Нэг. За. Шүү томоор авах. Аав чамд томоор аваад өгье л дээ. Okay. Нараас алим идэх үү? Yeah. За. Би өглөөний цайндаа ийм өндөг хийж байна. Тэгээ сонгиноо помидортойгоо хуураад тэгээ би дөрвөн ширхэг өндөг идэж байгаа. Хоёр нь бүтэн өндөг, хоёр нь зөвхөн өндөгний цагаан. Тэгээ дээр нь тал авокадо тавьсан. Тэгээд өндгөө ингэж дундуур нь нугалаа. Тэгээ хоёр талаар нь жоохон шарж байгаад дуусна. Омлет маягийн. Өглөөний цайндаа тэгж идэж байна. Тэгээд хоёр талхтай. Нараа сайн уу гэх юм уу? Яг одоо хувцас өмсөөд юу сургуульд Mommy. Энэ Марлагийн өглөөний цай. Өглөө бас нэг юм идмээргүй байна гэсэн. Нэг зүсэм талх дээр нь авокадо, жоохон сонгинотой ингээ бяцлаад хутгачихсан. Тэгээ The little engine that could. Одоо манай хоёр Puff, puff, puff. Нараг цэцэрлэгтээ явахад нь бэлдүүлэх гэж байна. The little Mommy, what are eating? Өглөөний цайгаа л идэж байгаа шиг шүү дээ. Аав сая өндгөө идчихсэн байхгүй. No egg. Аа, өндөг идэж байна уу? Yeah. I go cool. Нара сургууль руу явах юм уу? Yeah. Ямар гоё юм. Look at my hair. Үсээ ээж нь ингэж гоё боож гисэн. Өмсөн л дээ аав. Bye bye. Bye bye. Аав өмсөхгүй юм уу? За. Тэгээ баяртай. Okay. Bye. Have fun at school. Okay, bye Bye bye. bye. What the ben? Who the banana? Хүйтэн байна уу? Yeah. За, болгоомжтой байгаарай. Bye bye. Тэгээ баяртай. Bye bye. Who the ben, mommy? I love you. I love you. Oh, daddy. Oh, daddy, daddy, bye bye, daddy. Okay. Ah, so cute. Аа, өглөөний цайгаа ууцаа. Тэгээ дахиад жоохон компьютер дээр хийж исэн юм үргэлжлүүлье. Аа, Нараа өглөө сэрээд компьютер дээрээс юмаа дуусгаж амжаагүй. All right, let's go. Охиноо цэцэрлэгт нь хүргээд өгсөн. Өнөөдөр тэгээд миний ханиад хамаагүй дажгүй болоод толгой молгоо өвдөө, хоолой өвдөж байсан бүгдээр алга болчихлоо. Тэгээд нэг өнөөдөр нэг сайхан байгаа дээр нь гэр орноо сайхан цэвэрлээд авд юм уу гэж бодоод байж байна. Сүүлийн хэдэн 7 хоног ханиад хүрээд бүр биеийн бодсноос хойш юу ч хийгээгүй юм шиг санагдаа. Тэгээ өнөөдөр сайхан гэр орноо цэвэрлээд авъя. Эхлээд Christmas tree-гээ буулгая гэж бодож байна. Ёлкоо бүх хар цэгнүүдийг ингээ бэлдсэн байж байна. За тэгээ эхэлцгээе. За ингээд бүх тоглоомнуудаа буулгачихлаа. Нарыг цэвэрлээд нэг гоё зайтай болъё. Тэгээд Нараагийнхаа энэ гоё гал тогоог нь энэ ёлкоогоо яг одоо ийшээгээ нүүлгэдэг юм уу? Бид нар одоо өдөржингөө гэртээ байлаа. Марлаа өстө гэр орноо цэвэрлээд, ёлк молкоо буулгаад, би өстө компьютер дээр өдөржингөө сууж муугаад. Тэгээ гэнэт өлсөж мөлсөөд, тэгээ тэрийг мэдэрч зэдрээд, тэгээ одоо бид нар хоол моол идэж мэдэх гээ, тэгээд энэтхэг мэнэтхэг хоол моолны газар мазар руу явж мавгаал байж байна. What happened? Юу болж байна? Би зэ юу хоёлаа юу хийж мийх гэж байгаагаа энэ үзэгчид мүзэгчидтэй хэлж мэлэх гээл тэгэл би явж байна штэ. Тайлбарж майлбарлаж байна штэ. Тийм л юм болж молчихлоо. Яа. Яа. Бид хоёр галзуурч агш. Яа, шинэ он болцсон байхад нөгөө хэдэн 7 хоног бараг ханиад хүрээд гэртээ ингээд навсаас ингэж байсаар байгаад гэрээсээ гарахгүй удаад хоёулаа галзуурч байгаа шиг. Энд гэрээсээ гараа машиндаа суусан чинь айгүй гоё байна. Хаста гадуур гараа хаста гоё сэтгэл хөдлөж байна. Гоё гоё юм хараад. Тэгэхээр нээрээ үнэндээ би бараг тиймэрхүү байх байна тхөө. Бараг ханиад хүрснээс биш бараг ер нь тэр гал гарцнаас хойш ер нь бол гарахгүй байгаа шүү дээ. 12 сарын эхнээс хойш бараг ер нь бол гадуур гараа яг ажил тэгэл дэлгүүр хоёр л ер нь явсан байх та. Угаасаа гадаа анил үнстэй гээл гарахгүй, утаатай гээл гарахгүй. Тэгээ гарахтаа тэгээ маскаа зүүж гараал. Тэгээд л гал нь гайгүй болоод ирсэн чинь бүгдээр ханиад хүрцгээе гээл. Ээлж ээлжээр ханиад хүрцгээе гээл өндөр намаар ханиад хүрцгээе гээл. Би тэр сайхан цадчаа гарч иржээ. Ядж байхад буфет идсэн чинь эхний тавгаа идэл бол цадсан л байсан байх тий. Тэгэхээр all you can eat buffet болохоор тэгэл заавал хоёр таваг авах хэрэгтэй. Тэгээ хоёр тавгаа авсан болохоор тэрийг ядаж талыг нь дуусгах хэрэгтэй. Тэгээ бүр чихэж сайхан цадчихлаа. Сайхан болчихлоо. Харин ханиад хүрж мөрснээс хойш нэг сайн юм идээгүй юм шиг санагдаа. Сайхан болчихлоо. Аа тэгээ одоо бид хоёр явж нэг хүнтэй уулзах хэрэгтэй. Тэгээд гэр лүүгээ харина. Take the shirt off. Цамцаа тайл хонгор минь. Цамцаа тайлаач baby. Тайлчих тайлчих тайлчих. I thought you hit me. Why would I hit you? Чи миний янзаг хурж ирээ намайг мөргөчихсөн байж тээ. Чиний л янзаг чамайг мөргөнө дөө. Бид хоёр сая гэртээ орж ирчээ байж. Одоо гялс ёлкныхоо модыг далд хийгээд тэгээд. Манай балкон бүр ийм аймар үнэстэй болчихсон. Аа, цэвэрлэгээндээ гарлаа. За, баяртай. Нийл үнс. Энэ мэдээн дээр хүмүүсийг бүр гал нь унтарсны дараа цэвэрлээрэй гэсэн байсан. Яагаад гэвэл шинэ үнс өдөр болгон нэмэгдэж гарч ирэхээр болно. Хай хай. Yeah. Тэр хооронд би эднийг авчид тийм үү? Нара эмээтэйгээ цонхон дээр наасан. Аймар тоостой байна уу? Доторх нь гайгүй л дээ. Гэхдээ гаднах нь аймар үнэстэйс. Би энд доторх гэр доторхоо цэвэрлээ. Тэмүүжин тэнд гэрийнхэн гадааг цэвэрлээ. Тэр арай энэ цэвэр. За, айгүй гоё харагдаж байна. Юмнуудаа хураачихсан цэвэрхэн organized болсон юм шиг. Балконоо одоо бүгдийг хоослоод тэр савтайнуудыг гаргаад Нарагийн тоглоомнуудыг бүгдийг оруулж угаагаад, тэгээ энэ тоо үсгнүүдийг бүгдийг салгаж бүгдийг угаана. За, нилээ ийм хаячихсан марлаа энэ чи. Энэ Нарагийн хийсэн ажил юм байх даа. Шахны лент. Шахны лент. Хаасаагүй шахны лент явах дуртай. Энэ модноос аймар их юм цагаан юм унах юм байна нараа. Харин тийм байгаа. Yeah. Буудангийн энүүгээр ч гэсэн ингэ нийл цагаан юм. За, модоо юу яа. Салгая. Энэ мод айгүй том болохоор хүү. Бараг маска зүүх юм хоёлаа. Харин энэ мод аймар том болохоор бүр гурван ийм гэрэл салгаж гэрэлтэй. 1 2 3. Мм. Би сал. Хүнд байна. Доод талынх нь яагаад гарч ирээд вэ? Нараг очиж явах юм шиг та. Харин хоёдыг ялцахгүй. Хоёроо ялтаа хийчи. Нар орж ирээд анзаарах нь харъя. Үгүй чи аймар юм сайн хардаг болохоор анзаарах болох. Нээрээ. Бүр дээд талаас нь хаа юм. Тийм. Одоо маска зүүе. Үу. Yeah. Цас шиг юм яг юу байгаа вэ? Ямар заваан юм бэ? За, аав чамайг сургуулиас авахад хоёулаа юу харлаа? Солонго харсан те Rainbow. Тийм үү? Сая Нараг авах гээд явж байсан чинь зам бороо ороод. Rainbow. Red, the rainbow, the rainbow, the sky. Oh, really? Yeah. Яг сургууль дээр гоё хийсэн үү өнөөдөр? Э? Yeah. Do you have fun at school today? Mine put a toy over there. Yeah. Аав чинь тоглоомыг тэндээ тавьчихсан шүү дээ. Энд юу байсан билээ? Тоглоомны оронд юу байсан бэ? Юу вэ Нара? Юу байхгүй болсон бэ? Нара? Where do my bubbles go? Bubbles нөө? Yeah. Мэдэхгүй. Арай анзаарахгүй шиг байна те. Миний where's your Christmas tree? They will my tree. <laughs> Одоо л анзаарч байна. Аав ээж хоёр далд хийчихсэн. Одоо 12 сар шинэ жил өнгөрөөд ээж нь далд хийчихсэн аав ээж хоёр. Тэгдэг байхгүй юм юу? Жил болгон 12 сар юу тавиад нэг сар өнгөрөхөөр елка хураадаг байхгүй юу? Okay. I need help mommy. Ээждээ туслах юм уу? За, туслаарай тий. Бүр ёлк байсаар тассан ч юм аймар эвгүй санагдаад шүү дээ. Энэ чи айгүй том зай гараад ирсэн шиг байгаа шүү дээ. I down. Three little monkeys jumping on a bed. One fell. Ding. Bumped his head. Because of the dinosaur said no more monkeys jumping on the bed. Yeah. Нарага цэцэрлэгээс нь хүрч ирэхээс өмнө бид тэр нэлээн амжуулах гэж хичээсэн. Тэгээд дуусгаж чадаагүй, одоо тэрийг дуусгая. Өшөө зөндөө цэвэрлэх угаах юмнууд байна. Тэгээ орой хоолоо хийж идэнэ. Alright. Let's do it. Би гэхдээ бараг одоо толон явж байна. Тийм үү. Би л одоо Одоо өсч эхэлж байна. Одоо юм идэл идчихээр шинжтэй байна. Аа, бид нар дөнгөж сая гэр орноо цэвэрлээд дууслаа. Гэр орон маань сайхан цэвэрхэн боллоо. Whoa. Хоосон ч юм шиг санагдаж байна те. Айгүй гоё том зайтай юм шиг санагдаж байна. Маргааш нэг өдрөөс шкафнуудаа цэвэрлэнэ дээ. Хэрэггүй хувцснуудаа гаргаад дараагийн тоглодгоо хэрэглэдэггүй тоглоомнуудыг бас гаргаад. Аха. Гэхдээ өнөөдөр бид нар балкон айгүй гоё сайхан цэвэршлээ. Бүх тоос шороо үнсүүдийг гаргаад арилгачихлаа. Тэгээд шинэ жилийн юмнуудыг далд хийчлээ. Тэгээ гоё ширээ тэр гал тогооны юмнууд гоё цэвэрхэн болчлоо. Манай бичлэг үзсэн та бүхэнд маш их баярлалаа. Тэгээд хамгийн сүүлийн vlog-ийн top comment энэ байна. Тэгээ comment бичсэн та бүхэндээ маш их баярлалаа. Бид нар та бүхний comment ыг бүгдийг нь уншдаг. Тэгээд дараагийн бичлэг дээр уулзцгаая. Түр баяртай.